Бэлтгэе. Бэлдсэн хувцснуудаа. Хөөе, чи над хүний суудаг юм дээр битгий гутлаараа гიშгээд байл та. За, уучлаарай. Өө, чи тэгэхдээ бүх юмаа нэрнгээсээ бэлдсэн юм уу? Яаж бүгд биш л дээ. Өнөөдөр ээж аавтай үлдэгдэл юмнуудаа. Тэгээ бид хэд орой бас кино үзнэ. Гоё юм аа. Оо, утас. Оо, ээж. Байна уу, ээжээ? Та ирсэн юм уу? За, би одоо очлоо. За. За, би явлаа. Ээж ирчиж. За, баяртай. Ингээд ээж яасан юм бол? Байна, ээж тад харах болсон юм уу? Өө. Өө. Дандаа л завгүй гэх юм. Ээж бараг надаас илүү ажилдаа хайртай ах уу? Энэ юу юм? Гутал юм штэ. Чи миний охин хурьдлаа. Энэ гутлыг өмсмөөргүй ах чинь. За, явъя. Гэгээн тунгалаг өглөөний мэнд. За, чи чинь хурим найранд явах нь учиргүй дээл мэл өмсөө гангалцсан. Үгүй ээ, найз нь боддгийн. Монгол хүн чинь ердөө өдөр тутамдаа л Монгол үндэстнийхээ дээл хувцсыг өмсөж явах хэрэгтэй байхгүй юу? Тэглээч ингээл Монгол омогшил төрөөл ёстой янзын гоё штэ. Чи кофе уу? Баярлалаа. Кофе биш, боргол гэрээ. Монгол хүн чинь бас монголоороо бүрэн бүтэн зөв ярих хэрэгтэй байд юм штэ. Энэ нээрээ чамд юм ирсэн шүү. Өө, миний захиалсан юмнууд ирчихэж. Бас. Өө, нарзмаар найраа худлаа ирчихжээ. Тэгээ ахаа fail үү? Fail, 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 fail. Чи бүр үнэн хаширахгүй маа. Арзмаар шал худлаа ирсэн байхгүй. Одоо дахиад ингээл захиалж амжихгүй шүү дээ. Чи эндээсээ тэгэл үндэснийхээ аятайхан хөөрхөн хөөрхөн юмнуудаас авчаач тий. Зөндөө л юмнууд гарцсан мэлээ шүү дээ. Үгүй тэгээд яг эндээс авъя гэхээр сонголт муу. Загвар нь жоохон тиймхэн. Ер нь тэгээ жоохон мяа байт юм аа. Би сая хүүдээ энэ Lexter Mongolia-гаас гутал авсан. Хүүхд үхрийн цэвэр арьсан гэсэн заяа. Тэгснээ хүүхдийн онцлогт харсан нумтай гэсэн. Дээрэс нь амьсгалдаг гэсэн. Өө, аятайхан юм тий. Гэхдээ ингээд үхрийн цэвэр арьс марс болоо явчихаараа үнэн дийлдэхээ больчихдог тий. Би хүүдээ сая 180 мянгаар л авсан. Надад бол эрүүл мэнд эдлэгээ чанарыг бодсон ч гэсэн бол дажгүй л санагдаж байгаа. А бас тийм ээ тийм. Эрүүл мэнд бол нэг ч үү тий.